Хүн болж төрснийг хийж бүтээсэн зүйлдээ өөр ингэсэн замуртай явах хэрэгтэй. Ядаж нэг ганц цаг ч гэсэн гэртээ аваад очиж байсан бол манай ээж амьд заах ч яасан юм бол тэр би боддог ш. Тэр үед л ээж аягүй харамсдаг. Хэдий ядуу зүдүүч гэлээ үр хүүхдийнхээ төлөө шаналх сэтгэл зүрхэндээ уйлдагч нүдэндээ дуулан нулимсаа нуун алхах нууцхан гуниг. Алдсандаа харуулсаж ахиад алдахгүй аз жаргалыг хайх гал эмнэлэг. Атар хэрийн англам цэц. Хүн урдаа зорилт тавиад явах юм бол тэрэндээ бол хүрдэгэ. Орчлонгийн тоосыг хөдөлгөж яваа хүн бүрийн гаргасан зам гიშгсэн мөр бүхэн хорвоогийн хилтрэх. Хүний мөр бодит цуврал нэвтрүүлэг дахин дэлгэцнэ. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Их засаг олон улсын их сургууль. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч сайхан галбиржуулан тураахтав. Зарим нь ороод нөгөө талд шийдэх. Одоо ер нь тийм. Хоёр бол энэ хойморч залуу. Ер нь одоо сайхан өндөр итгэж шүү дээ бид нар. Тэгээ манай ах дүү нар зөндөө юм байна. Манай чихээс хоёул. Би чихээс арвал. Манай өвгөн ч авлаа. Би хоёулах нь шүү дээ. Тийм үү та? 6 дахь юм байна. Олон дүүнэртэй юм шүү дээ. Залгаж байгаа. Ахмадтай. Одоо тэгэл бид нар чинь өглөө гараад ажиллаж яваад ороо ирнэ. Шөнийн 3 төлөө өгөө. Шөнийн 3-нд л амрна. Тэгээд бос өдөр ажил. Цагаан сараар өстө замдар ажил аюу гоё байдаг шүү дээ. Өстө ингээд яг цагаан сараа шинэ нэгнээ өглөө замдар ажиллаад залгалтаа игээ шууд замдар гоё. Аа жадаач нар чинь ингээд цов зогсоол мөнгө өгөөл. Тэгтээ энэ ингээд ингээд хөнгө. Ажлын юугаар цагаан сараар замаа шөөрдөл явж ирсэн чинь. Би жадаа ширээлдэг. Тэр чинь манай өвгөн чинь юун дээр явж ирсэн? Би наран тул. Наран тул дээр явжсэн. Маа агаан танд. Тэнгүүд нөгөөх нь за баярлалаа гэж авчихсан. Тэгсэн чинь ардлын жипнээс нэг хүүхэн ирээд зогсоо. Агаа маргааш сайхан шинэлэр. Юу болж байна? Тэгэл за баярлалаа гэж нөгөөх нь авчиад өгсөн. Тэгээд араасаа задгаал залгаа өгсөн. Нөө за. Тэгэл ирээл мастертай хэллээ. Мастер юм. Нөгөө зүгээр өстой та нарын өстой замын цэвэрлэн байлгаж авч та нарт болно. Одоо тэгээд нэг хэдэн энэ оюутнууд байна. Одоо өвөл бид нар чинь хагасаа дээр ажилладаг байхгүй. Тэгээ ажиллаа байж явахтай зэрэг. Бид нэр халуун арц. Болохоноос яваад ирмэн хөө. Халуун арц. Тэгээ яг хоо одоо нэг жацарганы зүрс. Тийм юм тэгэл бид нар тийм юм өглөө өгөөд яг өдрийн юугаар тэгээ бас замын цагдаа нарт өгч. Тэгээ манай офистоор очиж одоо тэр бодволд очиж өгч. Тэгээ эднэр чинь болцоо зэрэг тэгэл нөө хөөхтүүд чи явах тэгээ. Маа хөдөд юм. Халуун ямар юм юм. Тэр та нарын халдаг. Тийм учраас өгч байгаа юм аа. Тэгэл заримдаа би чинь би амьдралдаа биелээ хийдэг. Яагаад? Өвөл даахгүй гад. Өвөл явах нь хөмтэй биелээ хийвэл хийгээл хийхгүй. 100 өдөр үл хийхгүй ш. Тэгэл одоо нэг шарил зулгаа штэ. Шарил зулгаагаад эрэхтэй зэрэг явж байгаа машин цонхороо биелээ аваа шít. Агаа наатах өмсгөн. Яах юм гэдэг. Тэгээ нэг хүн ирсэн. Тэр олзонгууд агаа та наатах чинь. Таны одоо энэ юу зулгааж байгаа чинь маск хийхгүй бол та хэдэн жилийн дараа таны юм чинь уушгүй болно. Тийм учраас би өөрөөсөө хийдэг, өвөл зүүн хийдэг. Тэгэхээр манайхан чинь битүү маск хийгээл яваа шүү. Тийм ээ. Би өөрөө хөлсөх. Өвөл бол би нэг моцмосгой өмсөн нөгөө тэр битүү цан. Тэгэл зомбол нэг за нэг яг нэг бидний өгсөн молгой тавьж чинь. Тэгээ нөгөө хөлс гоол өдөртөө зэрэг чинь бас гэж. Тэгээ нөгөө хүн юу чи норол. Очоод босоод орчоод ирээд гараад ирээ. Тэгэл яг бид нар чинь хамгийн гол нь багасаа эхлээд дугуй унжсэн хүн. Би ч одоо 20 жил дугуй унжсан. Өөс тийм одоо ингээл гүүж өрөөл яхад бол амьсгалт мэрэг гэж байхгүй. Одоо сүүлийн үед л бид нар чинь юм мопед унаад голгоноо тэх гээд байгаа болохоос. Өнөө цагдаа нар чинь тоохгүй шүү. Байгаа энэ хоёр зүг заа. Гоё шүү. Бодлоо гойсон. Ороод бид нар нэг ороод нэг бид нар чинь нэг хэдэн хүүхдүүдтэйгээр хоол унд идэх. Тэгжил бараа бараагаа. Тий, тэгэхгүй бол тэгэл эн чинь ажилласаа Би харин чинь одоо би чих бас их ямартай. одоо харин бид хоёр харин Би нарийн хоол мал хийдгүй шүү дээ. Аа. Манай өвгөн Би л хийш. гэрийнхээ хоол унд. түрүү яриад Би хоол. ирлээ шууд орон дээр гэртээ гэртэн. Шууд орон. Ерөөсөө нэг одоо нэг компани захиалгын авгаа юм уу хайшаа. Одоо манай дарга нар тэгдэж шүү дээ. Одоо мастер дээр дээр биш. Одоо би ажил дээр яа харав байхгүй ажил дээр хоол хийх. хоол хийн. Тэр хоол мал хийхгүй шүү дээ. Би өө шууд тэгж байгаа шүү дээ. Одоо чи ажил дээр хоол хий. Миний ээлжин дээр хий, өөрийнхөө ээлжин дээр хий. Тэгээ би гэрийгээ бүх юм зохицуулна. Одоо нэр нөгөө би одоо гэрийнхээ юм мах хөрчөнтэй махахгүй байгаа хоёрч мэдэхгүй шүү. Мэдэхгүй шүү дээ. Аа зүгээр явал манай өвгөн мэддэг. Би аваад жижиг жижиг нь хоол орооны. Ерөөсөө мэдээ ингэж юм Мастер намайг хэлдэг шүү дээ. Наа гэлээ чи хоол мал хийж чадахгүй чадах. Одоо нөхөрөө цаар бол бүр юм шиг болчих гээд ингээд. Тий. Би нэг хийсэн байхгүй. Аа. Нэг цов хийгээд өгсөн чинь. Ер нь тэд нар чи хийлгээд байхаас юм шүү дээ. Нэг нь хийжсэн дээ. Ой би өстэй хийж Тэгээд чадахгүй. Хоолыг сайн их баг. Би бол хоолыг үл хийн. Манай өвгөн мөгөн Ямар л ямар хоол. Ямар санда манай том банд энэ чи би ингээд хаяа нэг өөр байхгүй өвгөн ба яасан үед би хаяа хоол. Манай өвгөд нэг жоон жоон идэд. Манай өвгөд хийсэн хоолыг бол идэж авчих биш. Тэгэхээр би дараа хоол идэж байгаа. Ер нь ирчүүд би цөөн цөөн би бол одоо бас цөөн цөөн гэдэг. А би ерөөсөө цов. Гэхдээ би ногоо их дургу. Манжин зэ. Ориг моргороо гэж. Ногоо могоо янз бүрийн хийж иддэг шүү дээ. Тэгэл яг хоо нэг- Гурилтай бол гурилтай хоол махаа. Гурил Ногоотой шиг хэвэнгүүт нь нэг байцаа Хаяа нэг юугаа төмс аав. ногоо маа. Маш одоо нэг төмс ногоо маа. Төө нөө төмс нь энэ дотроо. Сарила сарила гараад. Урдаа ургаад ургаад одоо би баг төмс ногоо нэг хийдэг шүү дээ. Та нарын альбом сонирхолтой. А, Минийх одоо байдгүй нөгөө даваад яв. Нөгөө Ярамхтай байгаа шүү. Ярамхтай байгаа шүү. Манай энэ банд банд нөгөө солонгос байжсэн зургнууд нь. Бүгд хайртай. Тэр одоо авдаг. Агаагийнхаа зургийг юу төр наваад. Харин. 15. Харин юм. Зэрэгтэй байсан байх. Гадаадын зэрэг. Наа чи зэрэг тавтаас ийгтэй гэсэн шүү. Энэ тэр яал Бид нар нөгөө нэг карантинд Ерөөсөө орсон. энэ нэг 6 сар хаасан үгүй юу? Карантин дарга нарын машин Карантин карантин дотор ингээд яваад яваад нэг энэ чинь 805 юу лээ 105 билүү? 805. 0.5-аас. 05 да зэрэг юу нэг карантин явсан чинь карантин дээр би яг карантин дээр карантин дээр ингээд очих гэж явсаар замын төгжөөнд явсаар карантин яг эдгээр чинь нэг карантиных нэг хугацаанд дуусаад тэгээд ингээд анги ингээд хойрлоо очт юм байна. Яг тэн дээр бид нар бид хэд яваад очсон нэг манай итгэж амьд байсан чинь. Тэгээд яваад яваад Тоогийн биш ээ. биш Нөгөө нөгөө дээдлийг. хэн блэ? Билгээ. Бэлгээ гэдэг нэг одоо солонгостой байгаа тэр залуу бид яваад тэрний машинтай бид яваад. Болж байна. Манай энэ мандыг нөгөө 66-ад ингээд суулгаад ачаал яг ингээд явсан. Манай энэ чинь ингээд биднийг хараад биднэртэй уйлаад байдаг. Би баг энийг хараад биднэртэй уйлаад байдаг. Дагаж уйлж явсаар хагаад ингээд мэдэрч байгаа юм аа. Йоо тэгсэн чинь агаа нөгөө нэг бас энэ чинь нөгөө тэр тавт агаа нэг яг карантиных нь урд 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 өмнө нөгөө манай нэрдэн цаа бүх хүмүүс яваад ирсэн чинь манай донд энэ дээр нөгөө агаа нь ингээд яваад ирсэн чинь хажуудлынх нь ингээд шанаа ингээд хавтцсан байсан юм дээ. Тэгээд жоохон цохиод өхөөцөө яасан. Тэгсэн чинь агаа гэж байсан. Ой нэ чи. Энэ нэг гурман хамгийн том хүүхэд. Одоо тэрний тэр нэг жоохон одоо нэг манай том том банд барай сууж байгаа хүүхд. Одоо энэ шүү дээ. Одоо энэ юм том болчихсон. Ээж ахын. Хүүхдээ хурдан байгаа үз. Тийм Хурдан. шүү дээ. Ер нь Дороос. хурдан. Нэг мэдхэд л тэгэл Тийм. Нэг үтгэл ингээд саяхан жоохон байсан хүүхдч одоо том том анаа агаанаар болцсон л байна. Тэр хамгийн дор нөгөө мастер үлдэгч тоол. Тийм тийм би тийм зөв. Бид нар чинь нөгөө нэг сая манай дарга алтан Тэр хамгийн дээр нь болохоор нөгөө манай ажилчтай Одоо тэгэл юу яах бүгд вэ? байсан ч одоо байхгүй тийм. 2 жилийн дараа юм уу? Одоо энэ жил аав энэ хүүхдүүд нэг контейнер авч байгаа юм. Аа. Тэгээ манай энэ вант чинь энэ өөр их сэргийл хөдөлгөөнтэй. Юу л юу ярьж. Одоо энэ хойнтагны захта 800 төгрөгийн цалин авчвал 24-ний кичээл авч. Тэгээ нэг одоо энэ авгаадаа юу яагаад контейнер аваад. Тэгээд хажуугаар нь одоо ахыг нэг амарчийн салхи 5 мянга. Өдөр дөрөв амарчийн салхи 20 мянга. Болж байгаа ч. Болж ш. Одоо тийм юм яагаад тэгээд одоо тойтонгоос ээж та хоёр ганц амьдргаа цагаа авч байгаа юм. Маш их хэрэгтэй юм. Өглөө ирч явна. Баар маарнаас гарсан цогтой юм дээр өмөрөх чинь юу яриад байгаа. Хулгайгаар унаа. Заримдаа унаалдгүй. Заримдаа унаалдгүй. Хулгайгаар унаа гэж байна. Хэцүү шүү. Бас хэцүү. Тэгэл яг л болж байна тэгэл. Би тэр бол одоо амьдралдаа бол ерөөс одоо яасан юм байхгүй шүү дээ. Сайхан байна. Ер нь юм юм бүгд тэр нэр хүүхдүүд чинь өвчин зовлонгүй байгаа чи гоё юм биш. Өө энэ чи ороо бид нар чи одоо бид нар чинь заримдаа ихээр хоол ихгүй шүү дээ. Бид нар чи хоол хийсэн хурдлаараа хоол хийсэн байж өгнө. Явж ирээд хоол хийчихээ суудлаа. Өглөө 6 тусаад би нэг цай чанаал. Одоо маа том Өөр энд ихтэй яс. маа том энд одоо Энэ амархан бас өглөө бид тэр Манай- хөнгө хоол өнгөө тойлоо. Жан бодоод хоол. Тэгэл алгаа. Тэгэл ажил дээр очиж өнөөдөр хоолндоо орчлоо. Ажил дээр өдөр ерөөсөө ядраад байх юм байхгүй. Өөрийн хийгээ сурсан ажил гэдэг чинь. Өөс өөр одоо манай монголчууд чи ерөөсөө ажил хийж чадахгүй. Хийсэн би 2 өдөр яваа шантарчдаг. Манайч юм шүү. Урд нь хийгээ сурцсан ажил чи сайхан байдаг шүү. Тэгээ цэвэрлээд тийгээ Тэгэл ажлаа дуусчаал ороо гэртээ ирээл хоёлоо ирээл яг би ч нэг тамхинд нуугцгүй. Монголын хамгийн олон бичтэй тамхиттай шүү. Ороод тамхи. Аа за за. за. Тэгтээ. Хүн болж төрснийг хийж бүтээсэн зүйлдээ өөр ингэсэн замуртай явах хэрэгтэй. Ядаж нэг ганц цаг ч гэсэн гэртээ аваад очиж байсан бол манай ээж амьд заах ч яасан юм бол тэр би боддог шүү. Тэр үед л би ээжтэй айгүй харамсдаг. Хэдий ядуу зүдүүч гэлээ үр хүүхдийнхээ төлөө шаналх сэтгэл зүрхэндээ уйлдагч нүдэндээ дуулан нулимсаа нуун алхах нууцхан гуниг алдсандаа харуулсаж ахиад алдахгүй аз жаргалыг хайх гал эмнэлэг. Атар хэрийн аглам цэц Хүн урдаа зорилт тавиад явах юм бол тэрэндээ бол хүрдэгэ. Орчлонгийн тоосыг хөдөлгөж яваа хүн бүрийн гаргасан зам гიშгсэн мөр бүхэн хорвоогийн хилтрэг. Хүний мөр бодит цуврал нэвтрүүлэг дахин дэлгэцнэ. Нэвтрүүлгийн ивент итгэгч Их засаг олон улсын их сургууль. Эдгээр чи манай вент чинь ингэж шүү дээ. 2500-аар тамхи. Одоо тийм үү. Би 6000 төгрөгөөр нэг дүүцэн тамхи аваад сар болчих. Оо за за. Одоо өөрөө тэгвэл тэгээ зам дээр бас ороогоод байхаар хичээд байт. Бусудаас. Тэгэнгүүтээ чухамцаар нэг ганц бэлэн тамхи авангуудаа нөө нэг ажил дээр явангуудаа нэг юугаа бэлэн тамхи татчаад өрөөнд оронгуудаа ороо. Тэгээ гэртээ ирэнгүүтээ нөгөөтөө ороод өглөө нөгөөтөө аваад ажилд яваад. Шанзархаа хүмүүс ингэж гэдэг шүү дээ. Одоо 50 үрчлээ, 60 үрчлээ, 50-наас гарсан гэдэг. Айвт би л өстэй байхгүй. Тэгээ би 14 төгөж эхлээл эмээ өвдөрөөс байж байгаа татаад сурцсан гэж бодод. Тэгээ нөгөө хүмүүс үл яах ч би бол хамгийн гол нь тэр дугуй унаад би тэмрээ. Би чи спорт мастер хүн шүү дээ. Оо зөө зөө. Бүр гар маран дээр ингэ шивэсдэг бол. Оо мотоспорт гэдэг. Тий. Оо зөө. Би чи өөр ангаа дундгоо, өмнөгөө, дорногоо, Баян онгороо 5 бүсийн тэмцээнд дундговд очиод. Бартаа замд ороод. Би өөрөө тэнэгээс болсон байхгүй. Яг ингээд спорт ангаалдаас тэр Батнам гэдэг нэг нөхөр байсан байхгүй. Тэр нь бол өөрөөсөө бүр үзүүл сургууль хийдэг. Тэгсэн чинь би өнөө нэг одоо нэг бүрхэн юу хийдэг штэ шиддэг. Бөөрөнцөг. Тэрийг өнөө яг нэг тойрог эргээл явангуудаа тэрийг шиддэг. Тэнгүүтээ нөгөөх нь шидсэн чинь тэрийг чинь гүйж байгаа шиддэг гэж байна шүү дээ. Тийм шүү дээ. Тэрийг мэдгүй хоёр чинь шидсэн чинь наа явангуудаа тэгээ дараа нь одоо энэ манай өөрөө баян өндрийн бондоо өөр хэмтэй энэ улсын мэргэжлийн комиссийн дарга байсан энэ пиано гэдэг. Одоо сүүлдээ Сүхбаатар юунд замаа цагдаа хийж байгаа мэргэжлийн хүмүүсүүд байсан. Тэгээ тэр тэгж байсан. Гүйж байгаа шиддэг. Тэнгүүд тэрүүн дээр нь торгуул дээр нь 1 минут яагаад. Тэгээд 2 дугаар байранд орсон. Одоо тэр үед чи одоо үйлдвэрчний ороо, эвлэлийн ороо, захиргаа. Тэгээ нөө байгууллага гэдэг чинь. Тэгсэн чинь юу Боваа. батлан хамгаалах Тэгээ яах юм бэ? Одоо Одоо досоо мосоо гэл одоо цэрэг дэрэнгүүд аймгууд өгдөг гэж. Тэр яадаг тэгсэн чинь над тэндээс диплом 2 дугаар мэргийн диплом 400 төгрөг гэж. Тухайн 400 бол одоо байсан. Аа? Тэрийг аваад өөрөн гар нээж тавьж байгаа. Тэр нь биш. Палны тавд бүхсээ солиод уралдааны бүхс тавьчих. Тэгээ өрөөсөн юмд. Тэгэл ойрлоо. Гэтэ ч одоо энэ охиныгоо нэг 4 сартай хат нь хаялаа. 4 сартай байх. 4 сартай хат хатны орхоо. Өөр хангаа тий одоо энэ саяны энэ охиныг 4 сартай хат нь хаялаа. Өөр хангаа алтны орхоод явбаа хаялаа. Улсад тэр нь алтны орхоо явахаар их баяжиж баяждаг ингээд. Би чи Баяжчих гад. Тий, тий, баяжсан. Тэгээ энэний нөгөө нэг ахынх нь хүүхэд өөр хангаа алтны уянгод нөгөө алтавдаг гэсэн байна. Тэгээ би тэр хөрөөд хөрөөд ирэхээр ноос аяла мандаг авт яваад алтавдаг хүн гэл явсан чи нэр өгдөг хүнд бол өгдөг юм билээ. Өгдөг хүнд бол өстой гонж юм билээ тэ хотлоо ягаад ч нэмэргүй. Тэгэл би тэр Нинжа хийсэн гэсэн үг байна. Оцсныхаа маргааш нь хаялаа ингээд. Маргааш манай нь өгч араа гэр барьж өгдөө. тэр гэр бариад Гэр барьж өгөөд тусд нь аялна гэж тусд нь гаргаад байхан бараа өгөөд. бараа өгөөд баахан арх барих өгөөд. Арх барих. Нөгөө арх нөгөө нэг зархын тулд нөгөө нэг гэрийнхээ доогоор ингээд нэг Орон доогоор ингээ ухцсан. Архийг бараг 2 м нөхөх хат хийчихдээ юм бэл. За. Тэгэхгүй л нөгөө нэг цагдаа нар чи нэгжлэг хийгээд арх маяг зарж байгаа болж байгаа гэдэг нэгжлэг хийгээд тэгээд За, яадаг. тийм учиртай. Тий, тийм учиртай. Тэгсэн чи өхрийн өрөөл мах өгдөө. За. Хоошор хийгээд Агаа та хоёр ерөөсөө одоо алтмалтанд явахгүй шүү. Зүгээр ингээд 8 8 8 хийгээд ингээд амьдрал биш. хоошор хоошор. Аа хэл хоёр шүрсэн чинь мандаас юм гээд. Юу манахаас хоёр шүр аваа юу зээлэр шаагаад байсан чинь нөгөөдүүд нөгөгдөг ч байхгүй. Аа одоо нэг алтаа унгуутай үгүй. За заагаа нэг ганц юм өгч. Аа. Аа за гэл нуусан аваад. Тэгээд хоёул нөгөө тийм Тэгэл тэг нөгөө тэг гэдэг өгөөд явуулдаг юм бэ. Тэг сүүлдээ хоёул Туршлаггүйцсэн байна тий. Хойтлыг орыг ингээд лангуу болгоцсон. Аа. Йоо яста тийм чи юусоо байхгүй юм гэж байхгүй. За карьер болохтой зэрэг чинь ингээд нэг карьер чараа ингээд нэг карьер өдрөөс нөгөө карьер өдөр хүртэл ер нь яг наран туцах шиг. ерөөсөө юу тавих. Сүлийн дарж байгаа юм Хүмүүс чинь. цамц. Зарахгүй юм байна. Одоо нэг комиссийн бараа амаараа бүгд тэнд очиж зарагдана. Тэгээд нөгөө Хоёр эхлээд ухсан юм уу? Дараа нь дараа Дараах нь. Тэгэхээр битэр ингэсэн Аа за байхгүй. за 8 гээд. 8 хийсэн. За. Тэгэхээр битэр чинь 8 хийгээд нөгөө битэрийг очсных маргааш нас гэлээд битэрийг чинь Битэр чинь за, гэр та нэг хоёр таван хантай гэр. ийм таван хантай гэр барьж байгаа. За та хоёр ингээд одоо 8 хий. Битэр та нарт одоо ингээд хийх 8 гэж нөгөө гээ. Тэгээд битэр тгий тгийгээд нөгөө 8-ыг аваад аа мундаг. Бүр доош нь аваад тавьчих аваагүй. Маргааш нас нэхлээд аяда 8 хийгээд эхэллээ. Тэгээд исэн чи би чинь тэр авих чинь би мэдэхгүй. Энэ чинь нөгөө нэг өөр хангаа өөр нэг онгоноттой аргагүй шүү. Тэгээд аяда оюун гарах очоод алхны югаа хийгээл аяда 8-аа хийгээл эхэллээ те. Аа тэгээд би тэгсэн чинь тэр нөгөө нэг барааг ингээд нөгөө орон дээр ингээд өртсөн ингээд янз янзаар өрж байгаа. Нэг бичиг хараа яа. Тийм тэгээд Би нэг мө пермө шиг байж та орсон. Тэр үд мө хойш нь нэрүүлгүй. Заримдаа хойшоо аваарай гэж хэлж чадахгүй. Зарим айс айгаа сухтуу асуудаас. Аа. Хойшоо аваа. Ингээл яваад байгаа юм чи ерөөс. тэгээд хоёулаа хойшоо энэ хойшоо зарна би хойшоо амар тан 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 Мангар, мангар. тэгээд нөгөө нэг Тэнгүүт нөө юу ашиг болох мантай шатаад Тэгэн байгаа шүү юм. тэнгүүт нөө танд дугасуу чинь нөө багын нөө өөрөнгөдөөс нөө төсөө таньсан ирсэн. Аа. За танаад байна нэ танаа алтгах явна. Аа. Тэгээ хайжууд байд. Оо ерөөсөө вэт тэр чи ерөөсөө хонь нөө өхрийгөө махыг шулаад махын чанаал нөө ясын нөгөө дүлдөө хийж удаа та нар энэ үн дээр шил хийгээ бодъё. Энэ хоолноос өгөхгүй шүү. Аа. Сүүлдээ тэгээд одоо нөгөө нэг сүүлдээ бүр хоёр битээ битээ чи сүүлдээ амтан тийжээдэг болцсон. Нөгөө чи бүгдийг тийжээдэг болцсон. Нөгөө чи за за хазангийн дор хазангийн дороос хоол идэх. За алтайгаа нөгөө нэг юугаа аваагаад шалаам аваагаад тэрийг аваагаад өгнө. За за гэж байхгүй өгөх. Нөгөө чи ингээд гараад нөгөө нэг жоох юм аваагаа шар юм аваагаад нөгөө 100 г аваад тас үсрээ. Юу на битээ дүү гадаг. Тэгээ хоёулаа алавсан. Баахан. 600 мянга тэр үеийн 600 мянга 600 мянга төгрөг их Их мөнгө мөнгө. байсан. Тэгээд мөнгөө нэгтгэнгүүт яах вэ? Үүдээ л дээ. Тэгэнгүүт хоёулаа ерөөсөө тэр ерөөсөө бүтэхгүй байлаа байлаа. Аа Айгуу айгуу чинь эдгээрээ таах юм чи. Өчнөө өрөнд орох юм байли байли. Би тэр ерөөсөө алтанд орлоо гэ. За алтан дор. Тэгээ хоёулаа За эхний ээлжинд би тэр өнөө улсын угаас өнөө шалаамыг аваа. шаламыг Аа. эрзэн тавьж угаас. За. А тэгсэн чинь жоохон жоохон юмнууд гараад байна. За. Аа тэгсэн чинь нөх өдөрт нэг 30 хэдэн мянган төгрөг, заримдаа нэг 40 мянган төгрөг. За. Цагаан сар боллоо. За битүүн өдөр орохтой зэрэг л янз бүр байдаг шүү. Аа. Тэгэхээр Тэгэхээр орохдоо юмтай байлаа шүү дээ. Яг энэ гарынхаа алган дээр ингээд нөгөө нэг газар тус газар тус тустай тий. Энэ гарынхаа энэ энэ дээр нь болохоор ахаа зураад энэ дээр нь болохоор могоо зураад одоо нөгөө газар тусынхныг яаж амтыг зурж авт юм байлээ. Тэгээ манай үгэн чи энэ дээр ахаагаа зураад энэ дээрээ могоогоо зураад. Тэгээд эн чинь нөгөө газар тусаа яадаг аргатахын тулд нөгөө нэг сүү сүү өргөдөг. Арх. Тэгээ арх өргөж авдаг. Тэгэхээр нэг шилэг Тэгээд дүндээ нэг хийж шилэг байгаа. аваа аваа тавья. Нөгөө хүүхдээ аялаа. Хүүхдээ юу азарган дээлтэй. Азарган зэгсэргэн дээлэнд хийчих чаа. Хөөр Тэгээд хийдэ. ингээд ийм амар ингээд амар Бүр гэр шиг юм гэр шиг хүн. ингээд ийм агуу. Тэгээд ингээд тал тал тийш ингээд түнэлж. Хүн чинь өстө яг холгоно. Холгоноос амар юм бид чинь ингээд тал тал тийш ингээд түнэлж. Тэгэхээр ингэж байгаа байхгүй. Тэгээд 10 хэдэн ингэж метр яваад 10 хэдэн метр. Доош ороод, эргээд Дахиад доош яваад. ороод, Дахиад эргээд ингэж ороод. тэгээ гэрэн түнэлд орж байгаа. Ингээл хараад байж ирсэн. Тэгсэн чинь нөгөө осууд чинь зөндөө осууд. Тэгэл Ингээл ингэсэн тийм ингээл аахгүй. Аваад амдаа хийсэн. За. Тэгээд нэг жоохон сараад явъя гэдэг. Олон хүмүүс явж байгаа юу? Цаана осууд зөндөө байгаа. За. Тэр чинь Цаа гэж тэгсэн чинь амлаас нөгөөт нь болтроо авсан. Е. Тэнгүүт нь хоёулаа нэг шороогоо хамаад нөгөө тавигээ. Шороогоо хамаад шуудан тэгээл. Цаа энэ дотор байвал юм. Алт хэд чинь доош орчдөг лээ явъя гэл. Хэр том байсан? Нэг энэ зэр хийл юм биш. жоохон хөөрхөн. Яг ингээд дээр ингээд галц байт юм байна. Тэрийг авангууд амандаа хийсэн чинь шүдгүү юм чинь тод гол унтсан. Тэгээ нөгөө тэрээ тэгэл тэр аваа шороотой аваад. Тэстэг хөгжилтэй хоёр. Тэгэнгүүтээ хоёулаа Амар өстэй хөгжилтэй. бас такси хөлслөөд байгаа. Такси нөгөө нэг- мотоциклийн дээр нэг шааха Гурван шааха. Аа. Тэгээд 2000 төгрөг гэрт хүргэж өгнө. Оо Тий. зөө зөө. Тэгээ нөгөө чавал нэг шороо нэгсэн чинь 25 утаар нэг хоёр юм. Аа. Тэгээ энэ чинь хүүхдээ төвлөсөн. Тэгээ нөгөө чинь шороо чи хүнд идэв шүү дээ. Явах Тэгээ нөгөө хүнд тоо юм гараад дээ. ирээд. Тэгээ хоёлаа гэртээ ирчихэл. За та энэ л аз мэдчихээ гэл мөн хүүхдээ гаад. За сайн хараарай л гэдэг. Өө бундаал гараад ирдэг л нөгөө чинь. Оо за. Тэгээ нөгөө ч аваад хоёлаа хүнд чилээгүй. Тэгээ нэг эргэж ирж нэг арх өргөчөөл. Тэгэл эргээл маргааш өглөө нухсан гот сумын дөрөв хоёлаа нэг жоохон юм удаа шаваад. Чи хичээрээ дөрөв боллоо. Овоо хэдэн хөөрхөн төгрөг. Овоо хэдэн төгрөг. Шууд тэнд нь гарах уу? Тий. Тэнд Хүмүүсээ дөрөв ерөөсөө хэдэн яадаг. Яг гараад урд айлдаг чийдэн шүү дээ. Дааш хот мот руу оруулж ивэл төв шүү. Тэд нар чи нөгөө дүүл нөгдөг байгаа чэнжүүд. Чэнжүүд нь өгсөн. Бид Тэр нар болохоор чинь тэнд 10 мянган чэнж байгаа шүү дээ. Ерөөсөө шууд аваад ерөөсөө бэлэн мөнгө нэг бол. Тэгээд тэс уян галчихсан. Өстой амар юм лээ. Пүү тэр чин зодоо нүдэн тэр одоо тэгээд хүн аим хүн өөхөх мөхөх энэ тэр л хүүч. Тэгээ сүүлдээ сүүлдээ бараа хоёр байл дээр хэд аваа юм. Аа. Ястаа байхгүй байдаг. Өдөр чи өөлөө ерөөсөө ёо ёо. Йоо ёо ёо ерөөсөө шууд гэрдэг хайрыг л хайдаа зүгээр. Та бүр нүднээс гарцсан байсан байлгүй та айгуу. Үгүй арайч. Хэцүү мэдээ. Тэгээд эдгээр бүр сургаггүй алга болчихдог. Аа. Тийм. Аа. Буцаар ярьдаг. Тэгэхгүй яах юм бэ? Холбоо ирэх юм Тэр чинь байхгүй. хараад зөөгөө тэр чинь одоо уянгаас бүр яваад бүр нарийн тэл гээд нарийн тэл нь уянгаас бараг 70 км. Аа. Ямар Тэр чинь хязгаар ярих боломж Тэр байх. чинь гисий байхгүй байсан юм. Аа. Нэг гисий манай нэг ах гисий л байсан. Долонгор аав гэж гисэн. Тэгээд би нөгөө гисийлээр үрж. Энэ хоёрыг ачаах. Агаа бид. Хүн болж төрснийг хийж бүтээсэн зүйлдээ өөр ингэсэн замартай явах хэрэгтэй. Ядаж нэг ганц цаг ч гэсэн гэртээ аваад очиж байсан бол манай ээж амьд заах ч байсан юм бол тэр би боддог ш. Тэр үед л би ээжд айгүй харамсдаг. Хэдий ядуу зүдүүч гэлээ үр хүүхдийнхээ төлөө шаналх сэтгэл зүрхэндээ уйлдагч нүдэндээ довлон нулимсаа нуун алхах нууцхан гуниг алдсандаа харуулсаж ахиад алдахгүй аз жаргалыг хайх гал эмнэлэг. Атар хэрийн англим цэцэг Хүн урдаа зорилт тавиад явах юм бол а тэрэндээ бол хүрдэгэ. Орчлонгийн тоосыг хөдөлгөж яваа хүн бүрийн гаргасан зам гიშгсэн мөр бүхэн хорвоогийн хилтрэх. Хүний мөр бодит цуврал нэвтрүүлэг дахин дэлгэцнэ. Тэгээ өөрхөн амт нэг битэр нэг тэнд. Айлаас хөөгөлсөн хоёр. Баларсан хоёр өстой өстой хөөгөлсөн хоёр. Ер нь тэгээд Тэгээ юу бас яа хэцүү вэ? билээ. Юу хөдлөж чи азарх гэж байт юм. За. Тий. Азар гэдэг нь тэ зэрэг гоё алттай нөхөн дөр очиж суурчдаг. Тэгээ нөө өөрсдөө нинжүүнүүдийг оруулдаг. Тий. Тэгээ тэн дээр нь манай өөрөнгө нарийн дэлийн улаан жомыг гэдэг нөхөр байсан байхгүй. Тэр чи айхтар шүү дээ бас. Бас атмаа. Алдартай тэр чинь тий. За Нутгаа агаар. Та нар орохгүй байх. Нөгөө чин дээрээс сууж. Нөгөө арч нөгөө төлөвч оруулахгүй шүү. Скоп ирсэн. Байж л суу. А би яваад ордъё. За. Яг ороод ороод доор нь ороод юм хийгээл байжсэн чи. Гөгшөө нөгөө хаймраа явуулаарай л гэсэн. За гэж би нэг оосруулаад өгөх юм бодсон байхгүй. Аа. Тэгсэн чи дээрээс нь шидсэн чи шавгүй. Йоо. Хонгоогоод ингээд өгсөн чинь энэ чи юу болов гэдэг өнгө ам дотор нуугд бүхлөж байгаа. Хаа. За байхгүй шүтмүүд. Йоо. Тэгэл энэ хажууд нь нөө мө азарган дэлтэй сууж байгаа. Аа. Тэгээ шүдээ одоо яах вэ? Тэгээд ингээд нөгөө Тусмастай харамаалаа. Нөхрөө орохдоо ямар их өгөөс тэгээд Амнаас хойжоод. Тэгээ хүн чинь нөө бас амьдрал юм л дээ. Нөгөө хүмүүс хаймаар ингэж асаагаад. Аа. Нөгөө болонд нь асаад цаашаагаар 12 м үгүй шүү дээ. Аа. Бүр 12 м. Аа. Тэгээ дээрээс олс ирж байгаа. Аа. Тэгээ олсоор энэгээр ингэж оосрлуулаад. Тэгээ дээрээс чинь бяртаа олсоо татна шүү дээ. Аа. Тэгэл татаал гаргаад ирсэн чинь нөгөө ингээд энэ мэн ингээд нөө хууц хунар байхгүй. Аа. Тэгээ гаргаад ирсэн чинь ерөөсөө 8 9 шүд. Ерөөсөө би 2500 амир өргөцсөн. Яа хөгжөлтэй. Тэгээ яарч Эмгэнтэй ч юм шиг, хөгжөлтэй ч юм шиг түггүй шүү дээ. Тийм, айгүй хөгжөлтэй. Тэгээ гарч ирчээд хавар аштаа дуусаад ерөөсөө нүд шүд л харагддаг шүү дээ. Тэн дотор. Тэгээ нөгөө усан нь очиж чинь хараа. Нөгөө нэг муу жоохон нөгөө алтныхаа шарааг угаах гал. Тэгээд ингээд нөгөө жоохон ийм нэг болог шиг юм. Тэрэнд нь очилчихноо бодог. Тэгээд нэг арай гэж нэг хоёр канистр юм уу хоёр савндаа нэг юм усаа нөгөө тэгээ авах. Бас нөгөө нөгөө таксигаа хөлслөн шүү дээ. 2500-аар. Нөгөө муу гурван шахатаа хөлсөн. Тэгээд гэртээ очиод нөгөө нэг ийм ногоон түлхэндээ нөгөө тэгээ угаана. Тэгээ яхаа тэгээд нэг хоол юм сүйдэж чаддаг. Яв яв. Төлбөрөг нь тэнд буусан төлбөр 100000 айл байгаа шүү дээ. За. Амар. Одоо ингээд Та бараг 18 аймгаас усад очт юм лээ. Энчээдлээ хэсэгт нэг хэсэг айл. Энчээлд ам аманд айлуудтай 100000 айл. Тэгээ тэр айлуудаас тэр оюун цом төлбөр ав. За. Яа тийм буухтанд авах юм уу? Өдрийн 100000 юм уу? Гүү ерөөсөө ингээд сар болоод мөнгө ав. Оо за за за. Тэгээд бизнес хийдэг болсод байж. Хойшоо тохиол Батцэр давж орж ирэл. Нарийн сургаа хичээл. Нэг зүгээр одоо нэг гашааны сургааг биш. Хин 20 метртэй сургаа 5000. Амар. Тэгээд тэр чи өрөөд нь. Аа. Одоо би бүгд орц ч гэнэ. Хэдий таадаа тэгээд унтан да. За уучлаарай хүндрэл төчрүүлээ. Зүгээрээ зүгээр. За. Одоо миний хөө Яаж болох вэ? Хэдүүлээ. Хэдүүлээ юу? Хэдүүлээ одоо ингээд унтан да. Тэр таадыг чамд орц ч. Энэ нарын ч. Орон дээр. Очиж аваа. Энэ нэс Ман цагаа. Цагаа тайлбар. За за тэгээ үзэгчтэй. Одоо үзэгч та бүхэн маань гэр гэртээ телевизээ үзэл яаж байгаа. Бидний хувьд бол одоо нэг өдрийн өндөрлж байна дуусч байна. Тэгээд бүгд сайхан амарцаагаарай.